Сайн байна уу? Хөөт. За өнөөдөр бид гурав яах вэ гэхээр энэ топ түүхэлтийн киноны тоглоом Top Adventure Y гэдэг энэ эсдэг тэрэг болдог энэ тоглоомыг гаргаж эвлүүлэх юм байна. За. Тэгээд манай мэрэгжлийн эвлүүлэгч Сарвал Буян. Хэдэн настай хэлээ Сарвал Буян? 6 настай. Яа наа. 6 настай хүүхдтэй уралдана гэсэн үг. Одоо тэгэл үү. Хоёлаа юу? Чи бит хоёрын хинтэй нэг баг болмаар байна. Тантай. Аа. За, би сонгогцсон. Ганаа хоох чинь. За, цөхөрөө. Хоёлаа уралдах ёстой ганаа. Ярилц. Тэрэлцээ. Оптик үүсгэх. За, харж илээ. Үгүй эн чинь яаж онгод юм бэ? За, эн чинь онгоц хурган гэж байгаа шүү дээ, тэ? Тийм. Энэ тэ онгоц болох уу? Болдгол бах та тий. За, би бол одоо уус юм юм хаах. Би бол шууд тэгэл мэрэгчлийн хаан чи хэлсэн байгаа. За. Ой, яг гэ тавьчих. За, зэрэг хэлнэ. За. За, сарвал баян бэлэн үү? Бэлэн. За. За, гар өвч. За. За, чи урамж байгаа юм тий? Аа, тий, урамчлаа. За. За, 1 2 3 1. За, эхлэе. За. Ганаа чи юу таг нэрэ үздэг үү? Хальт харж исэн хүүхдүүдийн одоо нөгөө Хоцтой. Үе, тэ байж байгаа чи. Юу гэж байж идэв те? Хоёлаа. Ханд энийг чи надад би далавчд энийг гаргаж явах таах. Үгүй, зааж өгөхгүй. Уртчиж юу гэж зааж өгч идэв те? За. Аа, энэ уртлын гараад ирлээ шүү дээ. Ингээд. Чи биш те. Чи сурцсан юм бэ нөө? Гана е е боо. Яаж авах вэ? Энийг яаж авах вэ? Ээ, аврууд. Юу гэж өрсөлдөж чи хэлээ. Нөөд тийм шүү. Үснээрээ. Аа, энийг уралдаад төрүүлчих юм бол чам тэр бэлтгэж гисэн шүү дээ. Чи ямар бэлэг авмаар юм? Топти алиг авмаар юм. Оо, ерстэй ярих завгүй нөө мана. Сарал буй чи. Уралдана гэсэн. Хүүд юм аа. Яасан чи арай эвдээ хийсэн биш үстэ. Оо, энэ шивдрэг үлдээ би буруу юм салгачихлаа. Оо, яа. Оо, баг дуусчлаа шүү дээ. Йоо, сай. Тэр нут яаж хийх вэ? Тэлэлцэг байна. А чи тэгтээ санаа авах. Тэгээ энэ цагаад өчтөхөө. Гүй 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 тийм байхгүй за. Тийм хайр байхгүй. Энд би барьчих уу яах вэ? Бүгээр энэ үнэхээр хаан орд юм бэ? Зингээд топ тоглолтог хөөхтэй хөөе. Амар сэтгэлгээ нөгчсөн байдаг гэсэн гана. Чиний хол тэгэл хэр сэтгэлгээтэй байгаагаа хар миний юм. Үгүй ээ, арай өөр тоглолт болдгоос аахгүй юм уу бас. Энд чинь нөгөө Rubik's Cube автай адилхан. Оо, болцсон юм уу? Аа, энэ хоёр нь болохоор нөгөө буцаад топ толохтой ирэлт юм шүү, тэ? Аа, за. За, дууссан байт юм аа. Зя. За, чинийхийг харъя. Али харьцуулаад харъя. Миний өөр байх. Начиг нисхүү. Манайх бол нисэн шүү дээ. Сарал байна. Ингэ нэстэй. Аа, бас. Оо, найс. Чито. Зя, над чи доош харъх сүнэн шүү дээ. Найс. Сүнсэн ингээд хөдлөд идэв юм тий. Аха. Зя. Оо, за чи өнөө надад сэхэлсэн цагаад өгдөө. Ахын бисээ юун дээр нь алтчихв. За болчлоо. Ха, болчлоо ч гэшиг. Яг үндэ чи тусалцааг байсан бол хоёр өдрийн дараа гэтэл эвлүүлсээр л явах юм шиг байна. Хэцүү юм бэ. Зя. За ингээд бид гурав эвлүүлээд дууссан бид гуравч хийж тээ бид хоёр төрүүлсэн тий. Цөхөрөө. Сарал буя. Уу, найс. Анастас аварсан тий. Хэцүү юм хүүхдийн тоглоом гэж бодсон чинь чим бүр ингээд тань ухаан шаарддаг юм ба штэ. Цуу. Унсан бүхэл хэлдэг юм.
хандахгүй гэж. За тэгээд үзэгч хүүхдүүдтэй хамтж хэлэхэд энэ 7 өдрийн хагасан бүтэс өдөр буюу 9 сарын 21, 22 нь Макс Молын 5 давхар топ-тийн үзэсгэлэн худалдаа зарлж байгаа юм билэ. Шуудын бүх салбаруудаар очоод топ-то хямдралтай нэр худалдаж аваарай. За тэгээд хагасан өдөр Макс Мол дээр уулзцай. За тэгээд эцэгчүүдэд хэлэхэд Макс Мол дээр хүрээд ирээрээ. Олон олон гоё тэмцээн оролтоон болох юм билэ. Хүүхдүүдийн дунд одоо дууны тэмцээн, цэнийсээ бид эдээ хийсэн одоо уралдааны тэмцээн энэ төрө болох юм билэ. За тэгээд хэдүүлэн өнөрөө тусах уу. Баярлалаа.